Бэлэн тийм үү. Байлдаанд. Тушаал сонслээ гүйцэтгэй. Тийм. Бэлэн гүйцэтгэй. Мэдлээ гүйцэтгэй. Шаал сон урагшаа давшаа ээ итлээ гүцтгий гүцтгий итлээ гүцтгий гүцтгий ээ нимоо итлээ гүцтгий Шаал сонс итлээ гүйцэтгэй. Тийм үү, айлдаан. Тийм үү, байлдаан. Бэлэн. Тийм үү, гүйцэтгэй. Урагшаад авшаад. Тушаал сонс. Байлдаан. Тийм үү. Тийм. Урагшаад авшаад. Урайлан давш.
Belling. Итлээ гүйтгий уршаа давшаа. Тушаал сонсгий. Тийм. Итлээ гүйтгий. Урайлан давш. Итлээ гүйтгий. Элэн. Айлданд. Тимо, итлэ гүйтгий. Урайлан давш. Тийм үү. Айлдаан. Шаар сонс. Гүйтгий. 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 Урайлан давш. Итлээ гүйтгий. Итлээ гүйтгий. Айлданд. Элэн. Чаал сонс. Гүйтгий. Итлээ гүйтгий. Урагшаа давшаад. Тийм үү. Тийм. Бэлэн. Мэдлээ гүйтгий. Шаар сонс. Гүйтгий. Итлээ гүйтгий. Элэн. Тийм. Гүйтгий. Айлданд. Тийм үү. Итлээ гүйтгий. Итлээ гүйтгий.
Avshad, Avshad. Avshad, sons. Redden, Avshad. Timo. Avshad, sons. Гүцтгий. Тийм үү. Итгээ гүцтгий. Захир барилгачин бэлэн байна. Барилгачин
захир уур хаачин амар миндүү уур хаачин Тийм үү, тийм ээ. Элин айлчаан Чаар сонс байдан да Билэн байна. Барилга чин. Захир.
Тийм үү. Урагшаад авшаад. Элэн гүйтгэй. Тийм. Тушаал сонс гүйтгэй. Мэдлээ гүйтгэй. Шаарсан зитлээ гүйтгэй. Элэн. Байлжаанд. Шаал сонс гүйтгэй. Тийм үү. Урагшаад авшаад. Амар мэнд үү? Барилгчин, барилгчин. Захир. Тийм үү? Модчин. Захир. Тийм үү? Модчин.
Билэн байна. Амар мэндүү модчин. Билэн байна. Модчин. Захир модчин. Билэн байна. Модчин.